Энэ 100 танхимд ард түмний төлөөлөл болоод дээрээс uuсан их хурлын гишүүд ямар ч асуудлыг авч хэлэлцэж тодорхой шийдэл гаргаж шийдвэр гаргаж хууль тогтоох энэ эрх мэдлийг хэрэгжүүлэхээр тангараг өргөж суусан. Аль ч асуудлыг авч хэлцэхдээ бүгдээрээ нэгэн үзүүртэл хандах ёстой. 3.5 сая монголчууд амьдралын чанартай, ирээдүйдээ итгэлтэй энэ улс орон газар нутаг шорон дээр итгэл дүүрэн амьдрах хэсэг тухайд асуудал. Засгийн газар байна уу, их хурл байна уу, аль чидний ямар ч байгууллага байна уу? Түүнд л зорих ёстой. Өөр бусад зүйл биш. Тэгэхээр хилцэж байгаа асуудалтай холбоотойгоор гишүүдийн болоо зарим хүмүүс дээрээс нь ер нь иргэд олон нийт төр чигээр хэлээд байгаа зүйл нь юу гэхээр амьдралын чанар болохгүй байна л гэж үзээд байгаа шүү. Маш хүнд нөхцөл амьдрахын тулд амьдарч байна л гэж. Дотоодын нийт бүтээгдэхүүн өсөөд нэг хүнд ногдох хувь хэмжээ өсөөд байна гэж байна. 8,000 болгонд одоо 6,700 байна. 28 онд $10,000 хүргэн л гэдэг. Дэлхийн нийтээр тойргийн эдийн засаг буюу хүртээмжтэй эдийн засгийн тухай яриад эхэлж гисэн. Дотоодын нийт бүтээгдэхүүн өсөөд баян ядуугийн ялгаа нь хэд холдод тасраад дундад шинэлэг давхраг хорогдоод байгаа ийм нөхцөл байдал үүсэж байна гэдэг утгаар ярьж байгаа. Тэгэхээр хүртээмжтэй эдийн засаг буюу энэ одоо төсөв гэдэг чинь иргэдэд нэг хүнд ноогдох тэр хүртээмж нь иргэдийн амьдрал 4 сая болох гэж байгаа энэ ард түмний амьдралд хүртээмжтэй байх нь яаж нөлөөлж байгаа? Улсын их хурл бий болсон цагаас хойш олон л тогтоол, үүрэг даалгавар, хууль тогтоомж, чиглэл засгийн газарт өгсөн. Хэрэгжиж байгаа нь хэдийн, хэрэгжээгүй нь хэдийн гэдгийг дөнгөж саяхан бүгдээрээ хэлцээлээс. Маш бага хувьтай. Дээрээс нь одоо төсөв маань өөрөө 9 жилийн өмнө ардын нам дангаар засаглах тэр эрхийг иргэд сонгогчдоос олж аваад 4 төсөвтэй болцсон байна. Энийг нэг болгоно гэж явж. Одоо болохоор орлого нь нэг, зарлага талдаа төсөв чинь 2 салаад тэр төсөв дотроо бичигддэггүй ийм байдал руу орчихлоо гэдэг шүүмжлэлүүд гараад байна. Энэ тохиолдолд бид нар нөгөө төсвийг хянах, удирдах тухай ойлголт бас, хуульчлах тухай ойлголт бас их өөр зөрүүтэй болно. Улсын их хурл өөрөө бас энэ төсөв мөнгөний бодлогын гүйцэтгэл 1.7 тэрбум долларын зээл яагаад төсөв дээр бичигдэхгүй байгаа? Бусд нь яагаад бичигдэхгүй байгаа? Энэ эднэр дээр нэг хууль зүйн дүгнэлтүүд гаргах чиглэл рүү ажиллаад хяналт шалгалтын үүргээ бас биелүүлэх ёстой. Өрийн удирдлагын тухайд Маркс нэгэнтээ хэдэн зуун жилийн өмнө хэлсэн байдаг. Хүн төрөлхтний түүх бол ангийн тэмцлийн түүх биш. Өрийн үгүй болгох тухай өртөө хийж байгаа түүх юм а гэж. Тэгэхээр манай өрийн удирдлага 2009 онд 3 тэрбум доллар байсан. Өнөөдөр 37 тэрбум. За ганц төмөр сайд хариулт өгье. Тэг ер нь бол эдийн засаг өсгөж тодорхой төвшөнд хүрэхгүй бол энэ баялагын хараалаас бид нар гарахгүй мэлээ. Тийм учраас бол тэр $10,000 зорилтынхаа ард хэдүүлээ зөрөгтэй гарнаа, гарах хэрэгтэй. Ингэж бас нэг зураг харагдана. $10,000 түрээд эхлэхээр ерөнхийдөө бүтээмж их өндөр болдог. Нэмэн өртөг шингэж эхэлдэг. Нэмэн өртөг шингээд эхлэхээр ажлын байр дээр байгаа хүний орлого нэмэгддэг. Ер нь эдийн засгийн хүртээмжийг хэдүүлээ нэг зүйл дээр л ойлгох хэрэгтэй. Ажил хийж байгаа хүн, ажил эрхэлж байгаа хүн тэр хүртээмжийг хүртэнэ. Ажил хийхгүй зүгээр байгаа хүмүүст бол эдийн засгийн хүртээмж гэдэг ойлголт угаасаа байхгүй.
Тийм учраас бол энэ хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлэх бодлого нь өөрөө боловсралтай холбоотой гэж Галбадрах гишүүн хэлсэнтэй бол би санал нэг байна. Батбаатар даргын хэлж байгаа энэ ажил эрхлэлтийг нэмэгдүүлэх, хүний нөөцийн бодлогын шинжилгээ явуулах гэдэгтээ бол санал нэг байна. Ингэжээж бид нар бол хүртээмжийг одоо хэдүүлээ нэг юм буруу яриад байгаа нь зүгээр байгаа хүн болгонд ингээд нэг мөнгө хуваагдаж очих юм шигээр төсөөлж байгаа төсөөлөл бас ингээд нийгэмд олон нийтээс харагдаад байна. Үгүй. Ажил хийж байгаа хүмүүс хамгийн их шимийг хүртэх ёстой. Гол нь тэр улсуудын цалин, цавуу, амьдралд нь хүрдэг байх, орлого нь нэмэгдэх гэдэг тал дээр бодлого гаргахад хүртээмж үнэлгээ нэмүртэг, үнэлэм сайжрахын тулд боловсрал, нарийн мэрэгшил, одоо мэрэгжил нь мэрэгшил, тэгээд өндөр технологи. Ийм л одоо уялдаа холбоотой явах юм гэдгийг хэлье. Баярлалаа. За Батбаатар гишүүн тодруулжсоё. Эдийн засгийн хүртээмжийг иргэдэн ажил хөдөлмөр эрхлэх тэр хөдөлмөр эрхэлж байгаагийнхаа хүчинд тэр эдийн засгаас өөрийнхөө санхүүгийн эрхчлөлөөгөө олж авч чаддаг байх. Энэ байр суурь бол зөв ёсны байр суурь. Түүнээс биш ажил хийхгүй байгаа хүмүүст тараагаа цацаад хуваагаад өгчих гэдэг асуудал огт яриаггүй. Ийм адилхан байр суурьтай байгаад бас талархаж байна. Тэгэхдээ өнөөдөр татвар төлөгчдийн мөнгө, засгийн газар байдаг юм уу, улс орны нэр байдаг юм уу, Чингис хааныхаа нэрийг бариад босгож ирж байгаа энэ боон, үн цаас, энэ зүйлээр хийж байгаа хөрөнгө оруулалтыг яагаад өөр улсын компаниудад өгөөддөг? Энийг олон л хүн ярьж байгаа шүү дээ. Энэ дээр одоо нэг тогтоол шийдвэр гаргах цаг нь болоогүй юм уу? Засгийн газар нь гаргадаг юм уу, их хурлын гаргадаг юм уу? Засаг асуудлаа барьж авах